Сувгаа үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Shop Mongolia сувгийн энэ удаагийн нэвтрүүлэг хувийн хвшлийн тэргүүний Амелиа цэцэрлэг дээрээс үзэгч та бүхэнд хүрч байна. Үзэгч та бүхэнд бид Shop Mongolia-д цоо шинэхэн ирсэн Арлын Япон улсад үйлдвэрлэгдсэн олон улсад хүүхдэд ээлтэй бүтээгдэхүүнээр шалгарсан нэгэн бүтээгдэхүүнийг танилцуулах гэж байна. Энэ бол хүүхдийн усаар зурдаг зургийн иж бүрдэл. Хүүхдийн ертөнц төсөөлөшгүй сайхан зүйлсээр дүүрэн. Хүүхэд өөртөө байгаа тэр гэгээлэг сайхан ертөнцөө цаасан дээр зураг болгон буулгадаг. Тэрхүү сайхан ертөнцийг ээж аавтайгаа хуваалцах нь түүний дотоод ертөнцид юу нуугдаж байгаа аль чиглэл рүү илүү сонирхолтой, авьяастай байх түүнийг хөгжүүлэхэд тус болно. Эцэг эхчүүд та бүхэн хүүхдийнхээ сонирхож байгаа зүйлд анхаарлаа хандуулаад өөрийнх нь сонирхлын дагуу хөгжүүлж тусалж дэмжүүл. Ирээдүйд мэдээж амжилтанд хүрэх нь ойлгомжтой. Хүүхдийнхээ дотоод ертөнцтэй танилцахын тулд хамгийн түрүүнд бал үзэг, цаас бариад эхлэнгүүт нь л зураг зурулах хэрэгтэй. Хүүхэд яг энэ үед зураг зурж өөрийнхөө оюун ухааныг хөгжүүлж байдаг. Shop Mongolia-д худалдаалагдаж байгаа усаар зурдаг хүүхдийн зургийн хэрэгслийг үзэгч та бүхэнд бид санал болгож байна. Энэхүү иж бүрдэл нь Арлын Япон улсад үйлдвэрлэгдсэн, олон улсад хүүхдэд ээлтэй бүтээгдэхүүнээр шалгарсан шилдэг бүтээгдэхүүн юм аа. Усаар зурдаг зургийн хэрэгсэл манай сувагт нийт 5 төрлөөр ирж худалдаанд гараад байна. Үзэгч та бүхэн хүүхдэд авч өгөхдөө хэрэглээнд нь тохируулан 5 төрлөөс сонголтоо хийн худалдаа авах боломжтой. Энэхүү зургийн иж бүрдэл заавал ямар нэгэн фломастер, харандаа, үзэг байх шаардлагагүй. За үзэгч та бүхэнд хэрхэн хэрэглэх талаарх мэдээллийг би яг одоо өгөх гэж байна. За зургийн иж бүрдэлд маань дагалдаж ирж байгаа үзэг байгаа. Энэхүү тусгайлсан бэлдсэн үзгэн дотор үзэгч та бүхэн ус хийх хэрэгтэй байгаа. За тэгээд ус хийснийхаа дараагаар самбар дээр өөрийнхөө бүх одоо зурхыг хүссэн бүх төрлийн зүйлсүүдээ зурах шаардлагатай. За тэгээд мэдээж зурсан зүйлээ дараа нь яаж арилгах вэ гэж үзэгч та бүхэн гайхаж байгаа бах. За маш хурдан хугацаанд дэвсгэр маань одоо хатдаг учраас маш хурдан хатаад самбар дээр зурсан байгаа бүх зүйлс арилгах болно. Усаар зурдаг зургийн хэрэгсэл Shop Mongolia-д 5 төрлөөр ирсэн байгаа. Хамгийн эхний төрөл бол амьтны хүрээлэн нэртэй усаар зурдаг зургийн хэрэгсэл. Энэхүү хэрэгсэл дотор цэнхэр, улбар шар гэсэн хоёр өнгөөр зурагддаг 78-ыг харьцах 78 см-ийн хэмжээтэй том дэвсгэр. Зориултын үзэг 1 ширхэг, тамганы дэвсгэр 1 ширхэг, амьтны дүрс бүхий 5 ширхэг тамга, амьтны дуу авиа гаргагч 1 ширхэг, амьтны дүрстэй 5 ширхэг тамганд сармагчин, хонь, арслан, морь, заан гэсэн амьтад багтсан байгаа. Эдгээр амьтдыг дуу авиа гаргагчинд хийснээр тухайн амьтны дуу авиа яг ой дотор байгаа мэт сонсогдох болно. Дараагийн төрөл буюу хоёр дахь төрөл нь дөрвөн өнгийн дэвсгэр нэртэй усаар зурдаг зургийн хэрэгсэл. Улаан, цэнхэр, ногоон, улбар шар гэсэн дөрвөн өнгөөр зурагддаг 78-ыг харьцах 100 см-ийн хэмжээтэй дэвсгэр болно. Зориултын үзэг 1 ширхэг, тамга 3 ширхэг, дүрс гаргагч өнхрүүш 1 ширхэг, тамганы дэвсгэр 1 ширхэг багтсан байгаа. Нэг дэвсгэр дээр дөрвөн өнгөөр зурах боломжтой. 3 өөр төрлийн дүрс бүхий тамга болон өнхрүүш нь хүүхдийн зураг зурах сэтгхүйг улам бүр баяжуулж өгнө. Дэвсгэр дээрх дүрсүүдийг будаж тоглох боломжтой. Хүүхэд өнгө цээжлэхэд дөхөмтэй. Аяны усаар зурдаг иж бүрдэл. Энэхүү иж бүрдэл цэнхэр өнгөөр зурагддаг зургийн цүнх болон нэг ширхэг зориултын нарийн үзэг багтсан байгаа. Авч явах зориулттай учраас маш цомхон эффектдэг цүнх хэлбэртэй болдог тул хүссэн газар авч явах боломжтой. Энгийн усаар зурдаг иж бүрдэл. Энэ иж бүрдэлд улаан, цэнхэр гэсэн хоёр өнгөний сонголттой 78-ыг харьцах 78 см-ийн хэмжээтэй дэвсгэр болно. Хүүхдүүд дэвсгэр дээр байгаа тоог харж дагаж бичих, үсэг бичиж сурахад нь гар цогшруулахад туслана. За тэгэхээр бага насны хүүхдүүд маань ихэвчлэн том болоод одоо зураач болохгүй ч гэсэндээ тодорхой хэмжээнд гэрийнхаа нөхцөлд, за цэцэрлэгийн нөхцөлд харандаа, фломастераар зураг зурдгаа. Ингэхдээ одоо хувцас, гар хуруугаа, нүүр амаач гэдэг юм уу ингэж фломастераар харандаагаар заваартуулах, нөгөөх нь эргээд арилахгүй байх тохиолдол бол маш их байдаг. Харин энэ Япон улсаас орж ирж байгаа иж бүрдэл нь усаар зурдаг учраас хүүхдийн ямар нэгэн биет харшаад өгөхгүй, эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй, дээрэс нь гар хуруу хувцсыг нь заваартуулахгүй. За нөгөө тэгвэр хүүхдийн оюун ухааныг тэлтгэхээр бол маш их ач холбогдолтой юм а гэж бодож байна. Тийм учраас одоо цэцэрлэгийн үйл ажиллагаа явуулж байгаа цэцэрлэгийн байгууллагууд, за мөн дээрэс нь эцэг эхчүүд энэхүү зүйлийг бас энэхүү иж бүрдлийг сонгож хүүхдтэй хэрэглүүл бол маш их ач тустай юм а гэж бодож байна. Мөн та бүхэн эдгээр усаар зурдаг иж бүрдлийг худалдаа авахаас гадна хэрвээ танаа гэрт бага насны хүүхэд олон байгаа бол та хүүхдийнхээ оюун ухааныг илүү их хөгжүүлэхийг хүсэж байгаа бол нэмэлт хэрэгсэл болох тамга болон үзгүүдийг худалдаа авах боломжтой юм шүү. Хүүхэд төрсэн цагаасаа эхлэн хорвоо ертөнцтэй танилцаж их олон зүйлсийг суралцах шаардлагатай болдог. Зарим зүйлсийг эцэг эхийнхээ туслалцаа, дэмжлэгтэйгээр суралцдаг бол зарим нь одоо тохирох орчинд бүрдсэн үед бол өөрөө аяндаа сурчдаг. Тэр өөрөө аяндаа сурдаг зүйлсийн нэг болоод мэдээж яах аргагүй зурах чадвар байдаг. За бал цаас гараад зурдаггүй, ирээчдэггүй хүүхэд гэж ховор байдаг шүү дээ. Тэгвэл эцэг эхчүүд та бүхэн хүүхдийнхаа зурах чадварыг хөгжүүлэхийн тулд за түүний хорвоо ертөнцийг хэрхэн яаж төсөөлж харж байгааг мэдээж хүүхэд цаасан дээр буулгадаг шүү дээ. Тэгвэл эцэг эхчүүд та бүхэн одоо яг энэ үед нь хүүхэдтэй зургийн хэрэгсэл, зургийн дэвтэр, харандаа, үзэг гэх мэтчлийн шинэхэн зүйлсүүдийг авч өгч зурах чадварыг нь хөгжүүлэх нь зүйтэй. Ингээд зурах чадвар хүүхэд суралцсанаар ирээдүйн бичих процессыг суралцдаг байна. Тэгэхээр эцэг эхчүүд та бүхэн Shop Mongolia-д худалдаалагдаж байгаа шинээр ирсэн энэхүү хүүхдийн эрүүл мэндэд ямар нэгэн сөрөг нөлөөгөө олон улсад хүүхдэд ээлтэй бүтээгдэхүүнээр шалгарсан усаар зурдаг одоо зургийн хэрэгслийг сонгож авч хэрэглүүлээрэй. Мэдээж захиалгыг хүсэн бол 7025 руу залгаж захиалж авах боломжтой.